Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ үндэсний өв соёл хөгжил дэвшлиг эрхэмлэгч үлзий телевизийг үзэн суугаа үзэгчид та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтхан мэдчилж байна. Тэгэхээр ухаарахуй нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрж байна. Энэ удаагийн манай хүндтэй зочноор Монгол улсын ардын жүжигчин урлагийн гавьяа цэцгэлтэн хөгжмийн зохиолч Хүргэж авийн хаян хэрваагаа оролцож байна. Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Та сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна. За тэгэхээр энэ сайхан 2 оны зааг дээр 12 дугаар сарын энэ цаг мөчид тантай уулзаж учран залгаж байгаадаа миний хувьд маш их баяртай байна. Тэгээ бидний урилгыг бас хүлээн авсанд танд баярлалаа. Ухаарахуй нэвтрүүлэг телевиз үзэн суугаа үзэгч түмэндээ нэг ч гэсэн зүйлийг ухааруулахын төлөө бас хийгдээд багахан хугацааг өнгөрөөжээ. Тэгэхээр хамгийн ихний асуулт болгож юуг ухаарсан хүн, юуг ухаарах хамгийн түрүүнд ухаарсан хүн сайн сайхан амьдарч, аз жаргалтай амьдарч зөв хүн байд юм болоо. Тэгэхээр би танай энэ сайхан гүн агуулгатай, өндөр ач холбогдолтой нэвтрүүлэгт олж байгаадаа их баяртай байна. Учир нь юу гэхээр би ч одоо 80 гарсан хүн хөгжмийн урлагт 70 жил яг энэ жил одоо 70 жил зүтгэж байгаа хөгжмийн төлөө явж байгаа хүн. Энэ хугацаанд би олон сайхан багш нарын ачаар, олон сайхан ахмадуудын ачаар, хамт олонныхаа ачаар бас амьдрал мэргэжилдээ нэлээд одоо олон зүйлийг ойлгосон, мэдсэн, мэдхийг хичээсэн юм он жилүүд байсан л да. Тэгээ ийм учраас энэ нэвтрүүлгийн утгатай бол миний ярих юм авч болоо гэж би итгэж байна. Гэхдээ энд би нэг бас нэг саяхан надад тохиолдсон сонин одоо учирдыг бас хэлмээр байгаа юм. Одоо би нэг ном барьж сууж байгаа юм л да. Энэ зохиогч нь Жанчвэн Нарана гэж миний л боддод гэсэн юм ном би уржиг дээр олж авлаа. Зохиогчоос нь энэ номыг уншаад сууж байгаа юм. Тэгээд энэ ном бол миний бодоход одоо миний ярих гэж байгаа зүйлтэй бас утга нэлээд ойр агуулга нэгтэй юм байна. Өөрөөр хэлбэл миний өөрийнхөө охин шиг хүнддэг энэ зохиолч өөрийнхөө нүүр номондоо залуучуудын мэдүүл захих, ойлгож авмаар, хичээн дуураймаар тийм асуудлуудыг хөндөж бичсэн байгаа юм. Энэ бол орчин үед одоо ер нь эрдэнээр үнэлэхэж одоо хямдахгүй ийм чухал хувь нэмэр юм л да. Нийгмийн байгуулалтад тэр тусмаа залуучууд ерөөсөө хүмүүсийн амьдралд өөрийн бодсон сонсноо чин үнээр хэлнэ гэдэг бол иргэн хүний том одоо үүрэг өгөөд хамгийн гол нь том гавьяа зориг юм гэж би боддог хүн л дээ. Тэгээ ингээд би одоо ярианд орё да. Тэгэхээр би түрүүн хэллээ хөгжмийн урлагаар би 70 зүтгэж байгаа нь 80 гарсан өвгөн одоо гэртээ тэтгэр сууж байгаа. Тэгвэл би өнөөдрийг хүртэл хөгжмөө зохиосоор ном редакторсаар бас дурсамжаа бичсэн ухаантай ингээд одоо өдөр хоногийг завгүй л өнгөрөн шүү дээ ерөнхийдөө хажуугаар нь ном их уншнаа. Одоо би 6 наснаас эхлээд ном уншсан хүн. Би хэрэгтэй ном олныг уншсан, хэрэггүйд ном олныг уншсан. Тэгвэл би өөрийнхөө залуу насны сургамжтай зүйлээс ярмаар байна. За энэ юу гэхээр хүн залуу байхад их ирмэлзэлтэй, их голдуу хоосонд голдуу мөрөөдөлтэй. Гэхдээ мөрөөдлөө биелүүлэхийн төлөө өөрийнхөө хэмжээгээр зүтгэдэг. Залуу хүн болгоны юм. Гэхдээ тэр мөрөөдөл нь зарим хүнийх бол биелдэг, зарим хүнийх биелдэггүй. Тэр биелэхгүй нь бол тэр хүнээс болно, өөр шалтгаан байж болно, тэр өөр хэрэг юм аа. Хамгийн гол нь хүн залуу байхдаа хүн болохын төлөө ихлээд өөрийгөө бэлдмээр санагдтiin. Хүн байна гэдэг чинь юу гэсэн үг тэр шудраг үнэнч байх. Зорьсон юмдаа нэг одоо бодлоготой чиглэл сайтай байх. Тэгээд ахмадын үгийг сайн хүнд сонсож хүний үг даадаг байх. Ийм одоо гол юмнууд одоо залуу хүнд тохиолдож байгаа юм. Залуу хүмүүс бол их өндөр ирмэлзэлтэй мөртөө шантах талдаа их бас амархан бодол нь их амархан хувирдаг, юмд амархан сэтгэл нь урвдаг, хүний үгэнд оромтгой. Ялангуяа гадаадын хүний үгэнд бол бүр их оромтгой.
одоо орчин үед бол энэ бол хамгийн том аюул байна. Гадаадын хүний үгэнд ордог. Миний үед бол өөрөө зөвхөн орос хүн л байсан, орос хүн бидэнд тусалж байсан, орос хүн бидэнд зааж байсан. Тэнийг бол орлого яах гэж. Одоо бол янз янзын аль ч одоо орны янз янзын хүн ирээд хэрэгтэй юм хэлж болно, хэрэггүй саваагүй юм зааж өгч болно. Ингээд ухаандаа сүүлийн үед залуучууд янз янзын эвгүй байдал нэр холбогдоод байгаа чинь энэ янз янзын хүний үгэнд орсон хүн дагснаас болж байгаа гэж боддог байхгүй. Тэрнээс зүгээр өөрийнхөө бодлоор байдаг бол өөрөө хэлвэл хүн өөрийн бодолтой байх хэрэгтэй. Тэр өөрийн бодлоо амьдралынхаа турш гатуу баримтж явах хэрэгтэй байхгүй. Ээж чинь замжав юуг сургаж байв, аав чинь юуг сургаж байв, ах их чинь юуг сургаж байв, хажуугийн чинь ахмад хүмүүсүүд юу хэлж байна. Ухаанд ямар нэгэн байгууллагт ажилладаг бол тэр байгууллагт ямар одоо алдартай сайхан ажилтан, мэргэжилтэн ахмад хүн байна. Байшин түүх нь юу юм тэрнийг одоо заавал мэддэг. Хийж байгаа мэргэжилдээ их үнэнч чиний мэргэжил чигтэйгэн сайхан нарийн мэргэжил хийж болно. Ерийн хүний хийдэг үйлчлэг нээж ажил хийж болно. Өөр хүнийг одоо эндэрийн тэтгэдэг ажилч байж бол ямар ч ажил хийж болно ч тийм. Тэр болгонд нэг л сэтгэлээр маш чанартай хандах хэрэгтэй. Ингэхгүйгээр юмыг самардаад аль нь сайн мэдлэггүй тэгээ дунд нь явах юм бол насаа өнгөрөх юм бол эцэстээ хэн ч хэрэггүй хүн болж үлднэ дээ. Ийм учраас одоо хэрвээ чи ямар нэг мэдээ сонгож авсны бол тэрнийгээ л эцэст нь тултал чанартай хий. Тэрнийг мэдхийн төлөө тэр мэдлийг бүр нэг цаана гарахын төлөө хийж сурвал энэ чамд хэрэгтэйгээс гадна улс нийгэм олон түмэнд хэрэгтэй шүү дээ. Бас би одоо энэ номоос бараг ярьж байгаа шүү. Энэ ном дээр тийм санаа их байна. Тэгэхээр ухаан бид нар одоо хятад хүний ярьдаг да. Хятад хүний хийсэн юм чанартай гэж. Яагаад чанартай байгаа юм бэ? Нэгдүгээр хятадын ард түмэн өөрөө хөдөлмөрч ард түмэн. Үе олуулаа. Чи нэг л мэгдэлж олж авсан бол тэрнийг л эцэст нь хүртэл эзэмшихгүй юм бол чи хинч биш болно. Олон мянган шоргоолч хүний дотор ч одоо яаж ил гарах өөрийг илэрхийлэх юм бэ? Тэгэхээр чи мужаан байсан бол дээд зэргийн мужаан, дархан байсан бол дээд зэргийн дархан, багш байсан бол дээд зэргийн багш. Оюутан бол хамгийн одоо шилдэг оюутан байхгүйгээр чи хятад хүн байж чадахгүй. Тийм учраас хятад хүн бол өсөө хэдэн зуунаас наашаа уламжлсан тийм одоо бүр одоо юм түүхийн уламжлаараа чигтэйхэн ажиллах ард түмэн шүү дээ. Ухаан би хятадын ардын их хүндлэг. Би хөгжимчин хүн нэг жишээ хэлье да. Ухаан монголчууд ноот гэж хөгжмийн ноот гэдэг бичээсийг мэднэ. До ре ми фа соль ля шиг хүн болгон хэлнэ. Яагаад мэддэг вөхтөр 10 жилийн сургууль хэлээд заагаад өгсөн юм чинь. Гэхдээ яг монгол хүнээс до ре ми фа соль гэсэн юу юм бэ гэдээ асуух юм бол өнөөдөр хэлэх хүн их цөөхөн. Маш цөөхөн. Мэргэжлийн хүнээс босдод хэлэхгүй. Гэтэл хятадууд мөн адилхан ноотыг баг дунд сургууль судалдаг юм байна л да. Тэгвэл тоо ноот гэдэг ноотны нэг өөр хэлбэрээр өөр юм бол 1 2 3 4 5 6 7 энэ чинь до ре ми фа соль ля си. Тэгээд энэ тоо ноотыг хятад хүн их сайн эзэмшдэг юм байна. Би одоо тэр заадаг аргыг мэдэхгүй. Заадаг сургууль хүмүүжүүд арга нь их л сайн байгаа юм байна. Өөрөөр хэлбэл их шиг хоорондын зайг чигтэйхэн сайн ойлгуулдаг хүүхдүүд тэгтээ нөгөө хүүхд чинь дараагаар нь сургууль төгссөн ч төгсөөгүй ч заалгасан ноотоо мэддэг. Та яаж энийг мэдсэн бэ гэхээр би 20 настай байхдаа 1955 онд хятад улсад цэргийн ансамблийн хөгжимчин гэдэг одоо явлаа да. Тэгж явахдаа би анх удаа тоонотын тухай мэдж авч байгаа хятадч энэ ноот эдний ноот чинь манай нөгөө 5 шугамт биш тоонот байд юм байна гэж. Хоёрдугаар тэр ноотыг би тэр дор сурчиж байгаа юм. Би яг хөтэ залуу хүн байсан бол ахаастай байсан байх л да. Тэгэнгүүтээ би тэр ноотоор бичдэг аргыг мэдж авчаад тэглээд байж л нөгөө үзэгчд маань бидэнтэй бас ямар нэгэн хэмжээгээр харьцсан да. Тэгээд ингээд асууж байгаа юм л да. Танай нэг тийм танай тоглолтоос нэг тийм аялгуул сонслоо. Энэ юуны тухай дуу ямар сайхан дуу вэ гэж. Тэгтээ би тоонотоор бичээд энэ дуу юу гэдэг ингээд ихтэй яг хараад нөгөө хятад чинь мэдхгүй хараад Монгол дуу 15 сар гэдэг юм уу ихийн ач гэдэг юм уу ингээд одоо ган зам энэ төргээд шууд аялж байгаа шүү дээ.
тэрийг нэг цэрэг хүнч тэгж байгаа юм. Оюутан хүн жоохон сугуудын хүүхчиг тэгж аялж байгаа. Би өөр зариуд санаа тавьж юу судалсан байхгүй. Өөрийнхөө эмбийн тухайн энэ бүгдээр ингэж мэдх юм доо яад ингэ. Галтэргийн үйлчлэгч мэдж байгаа юм. Дарга хүнч мэдж байгаа юм. Ийм айхтар өндөр соёлтой 55 онд хятадсын хөгжил ямар байлаа да. Дөнгөж хойсгол ядаад хэдхэн жил болж ирсэн. 5-6 жил болж ирсэн. Бидний 49 оны хойсгол. Тэгэхэд тийм байсан ч одоо бол хятадын хойсгол юу хөгжлүүд бүр өндөр байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жишээ юугаар би хэлж байгаа юм гэхээр хүн Монгол хүн ч гэсэн адилхан юм заалгасан бол тэрнийг бүр цаана гартал ойлгож авахын төлөө мэрих хэрэгтэй юм. Тэгэхгүй зүгээр заалгаад зөндөө юм үзсэн математикийн томьёо нууцл байна, физикийн томьёоч байна. Бүгд юм байдгийн гэж хайчдаг. Нэг 10 жилээ төгссөн нэг жаахан хараадаг. Хэрвээ өөрт хэрэггүй бол тэрний томьёог ойлгох шаардлага байхгүй юм шиг. Гэтэл чи хэрвээ насаа зориулж, залуу насаа зориулж үзсэн бол юу заалгасан байна? Тэрнийг заавал бүр гартаа оруулж авах хэрэгтэй юм гэж би залуучууд хэлмээр санагдтiin. Таны ярианд донд хүн байх хамгийн нэгдүгээр чухлаа гэж хэлж байна. Хүн байх хамгийн чухал гэж хэлж байна тий. Тэгэхээр нөгөө бид одоо миний насныхан за 20-д залуучууд одоо миний дүүнер гэдэг одоо байгаа хүүхэд залуучууд бол их боловсралд анхаардаг болсон. Нөгөө гадны хэл соёлыг сурах хэрэгтэй болсон. Доор хаяж 2-3 хэлтэй байх хэрэгтэй болж байна. Тэгээ ер нь ингээл маш олон төрлийн одоо усан цэлдэг чаддаг байх юм бол одоо бүжгэлдэг чаддаг байх хэрэгтэй. Дуулж чаддаг байх хэрэгтэй гэж маш олон одоо нэг төгс хүн шиг байх хэрэгтэй болж байгаа. Тийм байна. Тийм 900 юм байна л да. Тий одоо яг энэ цаг үед тийм 100 юм чинь. Тий. Одоо тэрнээс хойшоо ингээд суучих юм бол ер нь ингээд болохоо байчаад. Тэр үед тэр явцад одоо энэ бүх юмыг сурж явах явцад хүн байх гэдэг асуудлыг бид нэр жоохон хойшоо тавиад байгаа юм шиг санагдаад тий. Хоёрдугаар тий. Нөгөө хүн байх, хүний сэтгэлийг ойлгох, хүнийг хайрлах, хүндлэх тал нь хоёрт тавигдаад би мундаг байх одоо нөгөө эго үзэл гэж ярьдаг шүү дээ. Би мундаг байх, би одоо хинээс ч дутгааргүй байх гэдэг юм их давмгаалдаг болцсон юм шиг. Тэрэн дээр та юу гэж зөвлөх бол? Тэгэхээр ийм хүн байх гэдэг юуны өмнө төрүүлсэн эцэг эхийнхээ одоо хайр инэрл ачийг бодож Монгол хүн болоход бол тэр анхаарах хэрэгтэй. Төрөлх хэлээ сайн мэдэх, Монгол заншлаа сайн мэдэх. Заавал хөдөө гарч занш судах шаардлага байхгүй хаанч болно. Тэгэхээр өнөөгийн энэ хурдан хөгжиж байгаа нийгэмд энэ нийгмийн гишүүн байхын тулд олон юм сурах мэд хэрэгтэй байна. Тэнд бол их цаг зав орно мэдээж. Гэвч юуны өмнө чи Монгол хүн байх хэрэгтэй. Монгол бичгээ мэддэг, Монгол хэлээ мэддэг, Монгол заншлаар хүнтэй харьцдаг. Монгол одоо юу гэх юм одоо стил одоо донжиг одоо сайн мэддэг ийм байх учиртай. Эхлээд Монгол хүн болох хэрэгтэй. Тэгжиж хүн болно. Тэрнээс эхлээд Америк хүн болж болохгүй, эхлээд хятад юм уу солонгос хүн болж болох. Одоо манайхан болохын ихэнх нь одоо солонгосыг дуурайгаад өссөн заслаг хувц сонор нь одоо ийм болоод байгаа. Тэгээ дуурайдгүй яах вэ? Гэхдээ чи Монгол хүн шүү дээ. Заавал нэг Монгол талын юмаа нэгдүгээрт барьж ийл да. Тэгээд барах нь гэхдээ зөвхөн Чингисийг яриад идэг. Чингисийн Монгол, Тэнгэр язгуурт Монгол. Тэр яг тэр том өгвөл нэг хэрэг. Тэр амьд хэрэгтэй юм. Ерөөсөө Монгол гэдэг одоо судалж баршгүй, сурч дуусгүй том эрдэм байна. Монгол хүн болно гэдэг. Тэр чинь юу гэхээр их гүндүүгүй сайхан байх. Юмд хүдээцтэй байх. Тийм юмыг одоо анхаарч сонсдог байх. Хүний үгийг ч тавхан анхаар сонсдог байх. Нэгэнт мэдсэн юм заавал ашигтайгаар хэрэгэлдэг байх. Тэгээд хүнтэй харьцаанд Монгол хүн ямар байд тэр одоо заншлаар байвал хүн болж байгаа. Тэрнээсгээр орчин үеийн бол их олон хэл сурлаач гэдэг юм уу. За тэгээд сайжлах юм бол одоо би усан цэдэн бүжигч хийн юу бол юу хийн энэ зөвлөдөг бахархал зүйл мөн. Энэ бол бага зүйл. Тэр олдох тийм болсол юм да. Тэгэхээр хамгийн удаан сурдаг хүнээс их хүч анхаарал шаарддаг юм бол Монгол хүн байх.
төрсөн одоо их орныхаа хүү байх гэдэг охин байх байна гэдэг л хамгийн чухал асуудал. Энэ чинь юутай холбоотой хүн чанартай. Тэгэхээр нөгөө миний ярьдаг хэдэн зүйлч гараад ирнэ. Би хуучны хөө. Би чинь 35 он төрсөн айд одоо 20-р зууны дунд үеийн хүн болох тэр би бол хуучин ярьж болно. Гэвч би ном гэдэг сайхан ертөнцөөр дамжаад дэлхийн ертөнцийн соёлын тухай өөр ингэсэн жоохон ойлголттой болсон хүн. Одоогийн хүүхдүүдэд хэлэх юм надад би гэж боддог. Яагаад гэвэл би хэлж өгөхгүй ингээд аваад өнгөрчих юм бол энэ ч бас нийгэм ч гэсэн гарцтай юм уу гэж боддог байхгүй. Хаянхраа яах вэ? Хаянхраа гэдэг хүн байна л байхгүй бол байхгүй л гэвчиг би байхдаа өөрийнхөө мэдэж ойлгосноо залуучууд хэлж өгч залуучуудыг даруулахтай даруухан сайхан их дүлгөө мөртөө чихтэйхэн мэдлэгтэй хүн харахад 90 хүн шиг мөртөө яг ингээд ярих ажил үйлсийн харах зэрэг чихтэйхэн гайхмар сайхан одоо Ариунбаатар дуучин шиг ч юм уу хаан одоо Хөдөлгөөнбаатарын сайхан шинэ одоо төрж байгаа Хөдөлгөөнбаатар бөхчүүчч байд юм уу энэ ч одоо улсын нэр төр шүү дээ. Гэхдээ энэ хэмжээнд хүн болгон хүрэх болох уу болно шүү. Одоо сайхан хөдөлмөрсөн хүн ямар ч юмдэнд хүрч болно. Ганцхан үнийн шударгаар тэгээд их мэдлэгтэйгээр тэгээд чин үнэн байх л одоо чин үнэн гэдэг юунд их дутаад байна. Одоогийн хүүхдүүдэд. Одоо нэг олон хэл сурчсан. Тэгсэн мөртөө одоо юу ч хийхгүй. Эсвэл нэг тийм хөнгөн хөвсгөр юмар хөвсөлтөд байх ч юм уу. Тийм байх. Эсвэл ерөөсөө юу тоохгүй. Тэний би юу яа сурдгийн. Би ямар их онцгой төрсэн амтэн биш гэж өөрийгөө одоо ингээд яагаачгүй хогонд гарч тооцоод ингээд ийм хоёр талын юм. Гуравт тал нь хэвчээ учиргүй гадаадын өмнө одоо бүхэлж дахилзаад дуудвал Америк дуудуулдаг, сонсвол Орок хөгжим сонсдог, өөр юм заадаггүй тэгээд энийг би орчин үеийн хүн болчтой гэх. Энэ болгон зүйтэй боловч гол хэрэглээ биш. Гол хэрэглээ бол Монгол хүн байх. Их сайхан Монгол хүн ээжгээ, аавшгээ, өвөөшгээ, эмээшгээ тийм одоо их орондоо үнэн шударга хөдөлмөрч бүтээлч жижигхэн ажлыг том ажил шиг хэмжээнд хийдэг. Энэ л залуу хүнд шаардлагатай даа гэж бодож байна. Сайхан сэтгэл гэдэг зүйлийг ярмаар санагдаж байна. Үргэлжлүүлээд. Сайхан сэтгэл гэдэг бол миний бодож байгаагаар хамгийн гол нь хүлээцтэй байх явдал юм. Хүний үгийг анхааралтай сонсож төвчээр дэвлэж авдаг. Ууртай хэлсэн байв хүн, үглээд хэлсэн ч бай тэр цаад үрийн одоо өөртөө боловсруулж хүлээж авмаар юуг хүний хатуу ширмэг сонсон гутаа өөдөөс нь адилхан хатуу ширмэгээр харьцаад ингэж их юм тэр хоёр хүний хооронд харилцаа үүсэхгүйгээс гадна дайсагнал үүсээд тэгээд ажил үр дүнгүй болчихно та. Тэгвэл сайхан сэтгэлийг бол хүний хэлснийг хүлээж авч чаддаг чадал муу хаймыг хүлээстэй тэсэж хүлээж аваад тэрнийг залруулж чаддаг. Өөрөө тэрэнд олцохгүй. Тэр хүний одоо тэр муухай хараад тэр муухай шиг өөртөө шингээхгүй шүү дээ. Харин өөрийнхөө хүлээжтэй сайхан төвчээртэй төлөв зангаараа хариу бариад нэг удаа болохгүй ч болно, хоёр удаа болохгүй ч болно, гурав дахь удаа заавал болтаар. Хүн сайхан санжил байгаа бол ажил бүтдэг. Хүн жаахан бүтлгүй юм бодвол зайлшгүй ажил норж л харна шүү дээ. Гэхдээ чи ажлаа бүтээх гэж байгаа бол хүнийг итэг, хүнийг зөв үнэл их баг гэж хүнийг битээ ялах жоохон хүнээс өчөөхөн хүнээс том санаа гарч болно. Том хүнээс муухай санаа гарч болно. Энэ болгоныг мэддэг, ялгадаг, салгадаг байв. Хүний үг дагаад одоо манай сонгогчдод одоо сүүлийн үед их хурдан гишүүн бодох гэж сонгож байгаа улсын үгийг дагаад 5-10 цаасанд нь хууртаад худлаа амлалтанд нь хууртаад одоо ингээд манай төрч одоо чигтэйхэн сул болчихлоо шүү дээ. Энэ чинь хэний буруу? Бидний буруу шүү. Бид нар яагаад тэднийг хүмүүжүүлж болдгоо? Бид нар тэдний үгийг чи худлаа хэлж байгаа шилж болдгоо юм. Эсвэл тэр үгэнд нь итгэхгүй, сандаа өгөхгүй байж болдгоо юм. Зүгээр л дагад намрыг дахтайсан зэрэг энэ улс нийгэм чинь одоо ингээд дартагтаа тулж баахан худалж усаад их хурл суучгаад ард түмний хуурж гарч ирчихэл тэгэл одоо нэг л их ном ярьцгаагаад хууль ярьцгаагаад хин чирэггүй баахан хууль батлаад ингээд сууна гэдэг чинь одоо бидний л буруу. Ард түмэн бид залуу үеийнхэн та нар энийг гартаа авах хэрэгтэй байхгүй юу болно?
Технологи гараасаа оюун санаасаа алдчихад ингээд хараад муу хэлээд одоо тэнийг тэнийг яах вэ гэд тоохчгүй юм эсвэл муу хэлээ сууж идэг. Ийм ард түмэн төр хоёрын харьцаа ийм байж болдгүй юм. Одоогийн ийм сул байхыг би өөрийнхөө амьдралын их хугацаанд үзээгүй. Одоо би 90 оноос хойш засаг төрөгчний ийм бадаа юм байдаг юм уу? Улс төрөгчний ийм муухай юм уу гэдгийг би одоо голдоо орч мэдэж байна да. Тэрнээс урдвал мэдээж буруу нэгэн байсан. Буруу юм худлаа ном дагж явсан байж болно. Гэвч монголчууд өөрийгөө босгоод ирсэн шүү дээ. 90 он хүртэл Монгол улсыг босгоод ирсэн юм да. Манай Ахмад үе. Тэгэхээр тэдний чинь сайхан сургаал бидэнд байж хаад бид нар яагаад одоо заавал өнөөгийн худал хооронд ярьж байгаа залуучуудад туурч явах хэрэгтэй. Өдөрдөг нөхдөд туурч явах хэрэгтэй. Тэгээд амын дагаал хэлснийхэн дагуу энийг муудгүй тэр хүнийг танихгүй хэрнээ муулаад энийг магтгүй танихгүй хэрнээ тэр хүнийг магтаад болохгүй юм аа. Тэгээд хамгийн гол нь бид нар өнөөдөр гадны соёлын төрөмгөлд их нэрвэгдэж байна. Солонгосын одоо кино монголоор дүүрэн сайхан кино байна. Гэхдээ монгол кино байдгүй. Америкийн хөгжим манайхаар дүүрэн. Монгол хөгжим байдгүй. Одоо ингээд цэргийн ансамблийн концертыг цэргийн чуулган концертыг үз филармоник концерт үз дандаа Америкийн хөгжмөд орно. Эсвэл одоо өөр ямар нэгэн орно. Дуурах нь буруу юм уу? Буруу биш ээ. Гэхдээ энэ чинь хэмжээтэй байх хэрэгтэй байхгүй? Тэдний сайн сайхан юмыг бид сурч авдаг яах вэ? Сонсдгүй яах вэ? Гэхдээ нэг концертыг бүхэл Америкийн юмар, Францын юмар дуусгана, Германы юмар дуусгана гэдэг чинь Монгол бас байхгүй болчих юм шиг болж шүү дээ. Ингэж болохгүй. Энэ бол манай улсын соёлд том одоо төрөмгийлэл, цахилт өөрийнх нь бид нар тэднийг аятан дагалдаад тэдний гар хөл болж байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол хөгжлийн баримт биш, хөгжлийн тодорхойл биш. Харин зүгээр даган дуураас нь долдой зан бол мөн. Залуу хүн долдой зан гэдэг нэг муухай юмас их хол явах хэрэгтэй. Хүнийг дуурайдаг, гадныг дуурайдаг, өөрийгөө голдог. Монгол хүний хийсэн сайхан хөгжим байна, сайхан одоо барьсан барилга байна. Юм бодгон Монголд байна шүү дээ. Гэхдээ тэрний хажуугаар заавал гадаадынх л мундаг гэдэг чинь одоо хүний хүнд яа дайлгамж байгаа юм. Энэ бол хүн чанарын одоо муу тал нь шүү. Монгол хүн бол монгол хүнээ л магтах хэрэгтэй. Юуны өмнө. Тэгээд гадаад хүнийг багтдаггүй яах вэ? Тэр сайхан юм шин дэлхийн агуу юмыг хүн эзэмшихгүйгээр дэлхийн иргэн байж чадахгүй би бас мэднэ л дээ. Бидний ээж аав хилтгэлтэй. Одоо нэг чам шиг нэг 20 настай байсан бол тэхгүй яваа, ингэхгүй яваа гэл нөгөө нас жоохон зоглоод ирэхээр бас ингээл эргээд харахад залуу байхдаа ийм байхгүй яваа гэл. Тэгээ би одоо өөр дээрээ бодохоор одоо байгаа энэ биеинд төр энэ сэтгэлд төр байгаа энэ нөгөө өөрт байгаа энэ баялгаа би мэдхгүй яваад идэх юм шиг байгаа. Залуу болохоор тий. Тэгэхээр ингээд нөгөө хөгшөрснийхаа дараа үгүй эргээ харахад нэрээ хортоотоо ингэж яахгүй яваа гэл харамсах сэтгэлдэлтэй хүмүүс бас баггүй байдаг юм шиг байна л да. Тэгэхээр нөгөө нэг энэ асуултын одоо юугаар нэмэлтээр баян хүн гэж юу н баян амьдэрсэн хүн гэж юу н хэнийг хэлээд байна вэ? Би бод юм аа. Баян хүн гэж ойлголт бол их тийм их өргөн утгатай. Хөрөнгө бөмбөгөр баян хүнийг баян гэлгүй яах вэ? Одоо мянган малтай хүнийг баян гэлгүй яах вэ? Тэр чинь өөрийнхөө хөдөлмөрийг бий болгосон, өөрийнхөө хөдөлмөрөөр олсон мөнгө юм чинь баян байг л дээ. Гэвч би бол их өөр нийгэмд өссөн хүн байхгүй юу? Ямар нэг тэр миний нийгмийн үед бол өссөн нийгмийн үед бол баян байх муухай гэж сургадаг. Тэгээд одоо гадаад юмд одоо хөрөнгөтний юм бол ерөөсөө бүр одоо хэрэггүй. Эсвэл одоо хүний эсрэг юм л гэж ингэж сургаад. Тэгээд тэр сургаалаар нь бид нар чинь нэлийн бас бих хүмүүжил суусууд. Тийм учраас би одоо өнөөдөр их ядуу хүн шүү дээ. Би одоо хадгаламжтай 1 сая төгрөгтэй одоо ганцхан сая төгрөг надад байгаа. Арай ч ганц сая болж байгаа сая тэтгэврийн мөнгө хурааж хийж. Тэр яах вэ? Хамгийн гол нь баян хүн гэдэг бол амьдралыг их сайхан зөв талаас нь ойлгосон, амьдрал идэвхтэй оролцсон, мэрэгжилдээ
их одоо шамдаж мэглээ зах хэмжээнд эзэмссэн тэрний их орон ард түмэндээ хэрэг болсон. Тэгээд одоо юу гэх юм бэ? Ерөөсөө одоо сэтгэхгүй, оюун сэтгэхүйн ертөнцөнд баян хүн л би баян хүн гэж боддог. Тийм хүнийг одоо би 90 маш баян хүн гэж боддог. Тэр хүн мөнгөтэй байгаагүй би мэднэ. Бадраа багш нь миний одоо багш Бадраа багш нь хүндэлдэг. Бадраа багш нь баян хүн байгаагүй. 90 юугаар баян байсан, Бадраа багш нь юугаар баян байсан, номоор л баян байсан. Тэр нь ард түмжигтийн хэрэг болсон. Дамжин суран активч байна. Олон сайхан манай одоо Ахмадвийн Эрдэнэтэд одоо Хөдөлмөрбаатар зохиолч төдөв Лодонгийн төдөв байна. Одоо миний үеийн хүн, дай гарсан өвгөн байгаа. Энэ бол одоо Монголын хамгийн баян хүн. Юугаараа баян зохиосон олон сайхан номоор ард түмэнд залуучууд өгсөн гүнтэй сургаалаараа баян хүн. Ийм хүнийг л би баян гэж боддог. Би өөрийгөө бас баян хүн гэж боддог байхгүй. Би бас нэг хэдэн номтой, номонд их дуртай. Залуудаа би 30-аад насаа хүртэл их замбрааг уншсан.Ээс олдсон ном уншдаг. Ялангуяа орос номыг гөөмийг уншсан да. Тэгээд 30 гарсан хойно ойлгож байгаа энэ ном болон унших чинь цаг хүрэхгүй юм байна. Хоёрдугаар ядрах юм байна тийм ээ. Тэгээд би одоо хэрэгтэй ном өөрөө их юм бол том эрдэмтдийн эсвэл жирийн зохиолчийн ч сайхан утга төгөлдөр хүнд хэрэг болох номуудыг олж уншихсан гэж боддог болсон. Ухаанд би одоо өөрийнхөө охин шиг хайрладаг энэ нарангийн номыг одоо би уншиж байна л да. Энийг уншаад учиргүй баярлж байгаа юм гээд надаас хамаагүй дүү миний охин ийм одоо юм санаж байгаа. Би өчнөө жил очиход хүнд нэг ийм хэлээд өчгөө шаавтаа гэд бодож байгаа юм шүү. Тэгэхээр баян гэдгийн тухайд бол мөнгөний баян гол юм биш те. Баян хүнийг шургунаар гэдэг шиг юм байна. Тэр бол одоо одож болно, бүгдч болно. Чи толгойдоо юм хураасан бол сэтгэл чинь ариун бол сэтгэл чинь баялаг бол энэ л баян хүнтэй гэж би хэлэх байна. Гайхалтай сайхан байна хоёр байгаа. Би ингээд ийм сайхан одоо дуурс галдартай дурсагдах дурсамжууд нь ингээд одоо Монголын ард түмэнд бүр ингээд бэлхнээ байж байгаа ийм сайхан хүнтэй ингээд хамтдаа суугаад ухаарахуй нэвтрүүлэгтээ оруулаад үзэгч олондоо багч гэсэн зүйлийг ухааруулад одоо таны яриагаар дамжуулан маш олон хүмүүс ухаарж байгаа болов гэж найдаж энэ нэвтрүүлгийг хийдэг юм л да. Одоо нэвтрүүлгийн одоо төгсгөлийн асуулт болгож 14-р Далай лам багш хэлсэн байт юм байлээ. Хүн шиг сайхан амьдраа, эргээд харахад хоёр амьдрсан юм шиг сэтгэл ханамжтай байдгиймаа гэж хэлсэн байт юм байлээ. Тэгээд бас танаас яг одоо телевиз үзэн суугаа үзэгч түмэндээ нэг сайхан сургаалыг, нэг сайхан ухаарлын үгийг хэлээд нэвтрүүлгээ жаргая гэж бодож байна. Тэгэхээр би бол хоёр нийгэмд амьдэрсэн хүн юм да. Миний эхний амьдэрсэн нийгэм бол намайг хүн болгосон. Би тэр нийгэмдээ хайртай. Би социализмд хайртай биш. Би тэр үеийн одоо биднийг авч явсан удирдлага, тэр ухаантай үгэд, тэр сайхан багш нартаа би их баярлж авдаг. Би социализмын үед амьдэрснаа социализмд дургүй хэрнэ багш нартаа дуртай. Тэр багш нар бол Монгол улсын төлөө гэсэн сэтгэлтэй. Монголын одоо өөр хүүхдийг сайхан өсгөх гэсэн, их юм сургах гэсэн. Энэ дотор бас орос багш нар орно шүү. Зөвлөлт хотод тус гэж байлаа. Би оросын олон сайхан Ахмад багш нараар би ном заалгасан хүн. Тэр багш нартаа би баярлдаг юм байна. Ер нь бол хамгийн гол нь юм л дээ. Хүн аль ч нийгэмд амьдардаг гэсэн мөнд нөгөө эргээд эхнийх асуудал орно хүн байх ёстой гэдэг. Хүн байна гэдэг чинь чи өөрийгөө зөв авч явна гэсэн. Зөв авч явна гэдэг чинь юу гэхээр нийгэмд авч явах одоо хэм хэмжээ гэж байна, хууль дүрм гэж байна, одон түмэн гэж байна. Хамгийн гол нь чамд удамжил бий, түүх бий. Тэр түүх удамжилаа их мэдж явах хэрэгтэй. Их сайн мэдж явах хэрэгтэй. Энийг зөвхөн нэг Чингис юм уу мантахаар хязгаарлаж болохгүй. Ерөөсөө Монголын хүннүүгээс хахад өнөө хүртэл Монголын одоо сайхан гайхамшигтай түүхийг ямар нэг хэмжээгээр бүгдийг мэд болохгүй л дээ чадахчгүй хүн. Гэхдээ л ямар нэг хэмжээнд тэр түүхийг мэдчихсэн цагт хүн чинь сэтгэлээр их баян байдаг байхгүй. Тэгээд одоо ерөөсөө
өгөхийн загч гомдлгүй. Би яг хүн шиг сайхан амьдралаа мэдэх ёстой маа мэдлээ гэж бодоод одоо нас барлаа гэхэд юу нь муухай бдэн ч дээр өгөх нь үний юм чинь. Тэгэхээр хүн ямар өгөх гэж амьдарч байгаа юм чинь амьдрах гэж амьдарч байгаа юм чинь амьдарч байгаа хугацаанд чи хэдэж насалсан их л шудраг, их л мэдлэгтэй, чадaltaй, хүнд хэрэгтэй юм чинь ус хийхтэй ийм л амьдралын утга учир бүрэн бүтэн болно гэж боддгийн. Тэрнээс одоо нэг сайхан гоцтой байх, их учиргүй мөнгөтэй, даад давхгүй хөнгөтэй байх энэ төр хүний амьд явахын зорилго биш. Тэгээд далай багш хэлсэн бидний ерөөсөө бурхан гэдэг чинь эцсийн одоо зөв зүйтэй хүнийг л хийж байгаа юм шүү дээ гэж. Зөв зүйтэй амьдарч байгаа хүн чинь бурхан. Тэгэхээр бид бүр дээр бурхан шиг байж болно. Ганцхан энэ юунаас шалтгаалж чамаас шалтгаалж. Чи хувьжээга барьж байгаа юм чинь чи төвчээр муутай бол, чи овидлохгүй бол, чи худалч бол, тэр тусмаа хулгайч бол чи бурхан байтугай бүгж болж чадахгүй. Хин ч хэрэггүй л болчих шүү дээ. Тэгэхээр нэг төрж байгаа амьдралыг хүн их сайхан амттай өнгөрмөр юм байна. Би энэ хүчрүүгээр сайхан баян амьдраагүй. Гэхдээ өөрийнхөө хэмжээнд хэл сэтгэл дүүрэн, ажилдаа урамтай, зах хэмжээний бүтээлтэй, хүнд бас жаахан жоохон хүндлэгдсэн талтай. Энэ бол миний ээж аавын ач багш нарын ач миний мэрийж явсны одоо хүч юм гэж би боддог. Өөрөөр хэлбэл олон хүн намайг ийм болгосон. Олон хүний сайн сайхан юмыг би авах гэж шингээх гэж оролдсон юм л ач. Тийм энэ миний хөдөлмөрийн ач юм байна. Би өөрийгөө хүн болгож бараг чадсан болов гэж бодоод байгаа юм шүү дээ хаад. Тийм л очиртай. Нэвтрүүлгийнхаа сүүлийн асуулт болгож таны бахархлыг би бас сонсомоор байна. Тэгээд таны яг одоо энэ цаг мөчид бахархаж байгаа бахархлаасаа болцгоо. Хүн чирээсээ бахархдаг юм гэж тун олон байдгийн билээ л дээ. Хүн янз янзаар ярьж байгааг би сонсч байсан, уншиж байсан. Хүн одоо гэр бүлээрээ бахархдаг, эд байлгаараа бахархдаг. Тэгэл одоо юмар л бахарч болно. Энэ бахардаггүй яах вэ? Хүнээр одоо онцгой сайхан хүнээр бахархна. Би бол мэрэгчлэр бахархдаг юм. Дэлгэр нутгаако цэдгэр монгодоко хамгаалж явуудако хайр тэрхүтэгэко. Хөгжим гэдэг мэргэжил бол үнэхээр одоо намайг хаянхраа гэдэг жоохон хүүхдийг хаянхраа гэдэг нэрд гарсан өвгөн болсон одоо босгож өгсөн ийм урлаг юм да. Би хөгжим их багасаа дурсан. Миний аав цэргийн хөгжмийн дарга байсан. Тэгээ би хар багасаа ерөөсөө ингээл унтаад сэрэгтэл цэргийн хөгжим сонсож сэрдэг, унтахтаа цэргийн хөгжмөөр унтдаг одоо ийм л хүүхдээч. Тэгээд радио их сонсдог. Хэрэг дуртай хүүхд байсан юм уу да янз бүр. Ингээд би хөгжимчин болно гэж багасаа бодсон. Тэгээд 12 настай цэргийн хөгжмийн сурагч болсон. Ээж маань намайг гүтэлж явж оруулж өгсөн. Тэгээд би хөгжмийг бол нэг сурагдаа л гэж бодсон юм аа. Гэхдээ би их тийм нийгмийн хөгжлийн түүхийн үед би хөгжимчин болсон учраас бүр их сайн судлах тийм боломж надад байгаагүй. Өөрөөр хэлбэл 12 хүрсэн хүүхэд чинь төгөлдөр хуур сурна гэдэг байхгүй шүү дээ. Наатал нь. Гэхдээ ийм тийм жижигхэн деталь ярих юм бол бас миний боловсрол дутагдaltaй юм байгаа. Гэхдээ би аль болохоор сурыг гэж хичээсэн, сайнч багш нар надад таарсан, бэрва багшаас эхлээд цэрэн дорж багшаас дараалал тэгээд зөвлөлтийн багш нар гэдэг ингээд сайхан багш нар. Тэгэхээр энэ миний бахархал бол их үр дүнтэй байсан шүү. Би сайн боломжийн хөгжим зохиосон, цэргийн чуулга, үлгэрчээ хөгжим, улсын дуурайжийн театрыг би удирдах явсан. Энэ болгондоо би тодорхой хувийн нэмэр оруулж явсан. Тэгвэл харин нэг харамсалтай юм байдаг нь миний бахархал байдаг юм байна лээ. Өнөөдөр цэргийн ансамбль миний хийж байсан тэр чанартай бүтээлэр байхгүй. Үлгэрчээ хөгжимд миний хийж байсан юм байхгүй. Дуурийн театрч гэсэн одоо шал өөр болцсон. Өөрөөр хэлбэл энэ хөгжлийнхаа урсгалыг дагаад тэр чинь зарим зүйл нь хаягдаад, зарим зүйл нь одоо мартагдаад ингээд дуусдаг юм байна л да. Яг өнөөдөр хаян хэрвагийн хийсэн юмгүй бол үлдсэн байхгүй байгаа. Гэвчиг урдаг маань хөгжим маань үлдэж байгаа ш. Цэргийн хөгжим маань үлдэж байгаа, симфони хөгжим маань үлдэж байна.
Тэгээд одоо миний бусад байгуулсан төмөн их чуулгач гэдэг юм уу, цагдаагийн сүлж чуулга гэдэг жоохон хамтлагууд байж байна. Энэ бол миний бас нэг ажлын нэг үзүүлэлт, миний бахархал. Би цагдаагийн сүлж чуулгаар бахархдаг байгуулсны хувьд цэргийн чуулгын эрхтэй найралдуу 60 хар гэж байлаа. Тэрнийг би байгуулсан хүн, би тэргээрээ бахархаж болсон. Одоо байхгүй. Би байж байдаг, миний байгуулсан байдаггүй. Тэгэхээр энэ бол түүхийн явцад гардаг зүйл л дээ. Хамгийн гол нь миний бахархал хөгжим, цэргийн хөгжим шүү. Гэдгийг би одоо энэ учраас би 70 жил хөгжмөр амьд явж байгаа маань одоо их том хувьсаа юм да. Гайхалтай сайхан байна. Монголын бахархал. Би бол таныг Монголын бахархал гэж харж байна. Монголын бахархал хүнтэй Ухаарахуй нэвтрүүлгээрээ учран залгасандаа чин сэтгэлээсээ баярлалаа. Танд эрүүл их хороогийн хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За баярлалаа. За баярлалаа. Үндэсний өв соёл хөгжил дэвшлийг эрхэмлэгч хэмээх ураатай үлзий телевизтэй үргэлж хамтдаа байдаг үзэгч та бүхэндээ Ухаарахуй нэвтрүүлгийг таалан болгосонд баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчтэй.